өөр нуур баян шоу чиглэлээр явхад ийм зүйлтэй таарлаа. Хөвсгөл завхан хөвсглийн чиглэл битүү цасан дундуур бас нэг ингэж ховдоосноо шиг ирсэн байгаа. Гэтэл ямар ч байсан цас шуурга гал салх гэдэг айхтар юм дундуур л явж байна. Энэ одоо бүр зам харагдхаа байлаа. Холын гэрлээ унтраад. За энэ бол зүгээр л гамшиг. Энийг одоо юу гэж хэлнэ? Харагдахгүй. Зам харагдхаа байж байна. Энэ их битүү утаанд. Энэ их аюултай юм дунд явчихна даа бид. Па энэ дэс амар дүнчтэй. Амар дүнчтэй. Зэн алах юм байна шүү. Яана. Юм харагдах байлаа. Хой хой. За бүр. Хой хой. Багт руу нарах гэжтэй. Зуу.